тань уу M Sports сегментийн зүгээс подкаст ярилцлагыг хийж эхлүүлсэн. Манай 6 дахь дугаарын зочдоор 2023-24 оны улирлалд авраг болсон Хасын хөлгүүд багийн тоглогч улирлын MVP Эндра болон Батих нар хүрэлцэн ирсэн байна. Яг гот карт татгах болоод байгаа юм. Манай бас подкастын хамтрагчаар Power Nutrition ажиллаж байгаа. Тэгээд мэдээж спортын хүмүүст бол Power Nutrition-ы бүх бүтээгт хүм бол маш эрүүл хэрэгтэй гэдэг бас мэдвэх хаа. Тэгээд өөрөө ч оролцуулж байгаа бас маш их баярлаа. Тэгээд авраг дуу, аврагын баяр дуусчаад ер нь бол хувийн амьдралуудыг зохицуулаад явцгаа чинь да. Сая жишээ нь яг хичээл тараа шууд нашаа яраад ирлээ. Манай хамтрагч болохоор бас Power Nutrition ажиллаж байгаа. Тэгээд бүгдээрээ юу ч гэсэн аваа задлчих. Одоо зөндөө хим ярина. Энэ соёлыг юу ярих хэрэгэлсэн. А тийм үү. Тэ. За. Хичээлдээ дүмж тараад ирсэн. Батин их одоо хэддүгээр курс вэ? Шүтээсэн юм бизнесийн удирдлагын сургалт цаатай. Тэгээ олон улсын бизнес менежмент чиглэлээр. Одоо дөрөвдүгээр курс. Төгсгөл. Би явчлаа. Яг үтж тараад нохлолал даам гаруудын янзаг. Эсвэл яг нөө даамгарууд дээр анх янзаг гэж дуудаж эхлэхэд ямар санагдчихэж анх ирүүнийг тэр юм нэр яаж мэдсэн бэ? Аа, хичээл дээрээ суучсан. Тэгээ би нөө хичээлийнхаа нөө утасныхаа мэдээлэлүүд ингээ унтраацсан. Тэгээжсэн чинь засварлаад ингээ туцаа харсан чинь амар их ингээ реквест ирж мэрсэн бүр ингээ чатаар дүр ингээ наваад найзууд мешн дэс энэ чинь би бүр гайхаад тэг ингээ юу болоод байгаа ингээ ойлгоод огт ойлгодгоо гэсэн чинь хэвдийн бүр яг юу болчихоо хаана юу эсэ сэтгэлжүүлж байгаа гэж амар гайхаад тэгсэн чинь даам гарууд гэж фейж бидний чамаг ингээ янзгараа авчиж мавчиж баг баяр хөөргий мөргийгээд хүмүүс нэзээд нөө гайхаад тэгсэн чинь тэрнээс хойш бүр нэг гэсэн ингээл заалдын тэн ингээл явж чангууд ингээл хүмүүс ок миний нэрийг мэдгүй бүгд тэрэ энэ үе янзгаа гэж байна. Энэ одоо амийн янзгаа байна гэж ярил бүр тэгэхээр ямар мэдрэмж юм бэ? Тийм үү тэгэл үе намайг батних гэдэг шүү. Хүмүүс рүү амир тэгс нэг гэсэн бол манай Индрагийн хувьд болохоор маш чадварлаг уран тоглолт айгүй сайтай тий тэрнийхэн талаар бас сонирхож эхлэе. Тэнийс инспирэшн авч юу н тоглолт тийм тоглолттой болов эсвэл зүгээр илүү яг өөрийнхөө дотоод сэтгэлийг гаргах хэрэгтэй дүү. Ер нь хөв тоглолцоо сүмлэстэй гэж дэмждэг. Бичлэг нүдснийх дөөрөө жисэн юм бол байхгүй. Гэтэ ер нь бол яг багаас нь нэг байнер гад шитэн дэр ахтартаа тоглолт. Тэр ер нь ахнараасаа тийм нэг хөдөлгөөн мөдлөгөн дэр хоолт мөрт юм бол тийм харж байгаа сурч исэн ахнартайгаа үдсээр гад хүмүүс тийж яриад байдаг юм өөрөөсөө илүү сайн хүмүүстэй тоглох юм сайжирддаг тэгээд дандаа ахнартай тоглож байсан байна. Бас сонирхолтой нь манай Батих Эндра хоёрын хувьд сагсан хүмүүс гадна багасаа өөр өөр спортуудыг туршиж хичээллэж үзсэн юм лээ тий. Ер нь л тэ юм туршиж үзтдэг байсан юм аа байгаа хта. Нэг нөгөө нэг ордон дээр өнждөг байсан байхгүй би болохоор зэрэг. Тэгэл нөгөө ордон дээр чинь тэр үед чинь ингээл бүхэл янз бүрийн ингээл тэмцээн болдог. Тэгэл нэг харахаар бокс гоё харагдаал, нэг харангуй жодооч гоё харагдаал. Тэгэл боксын бэлтгэл гэсэн нэг өнөө мөрөөр баг явсан баха нэг зөв гүүж мүгэл тэгэл бүхэл янз чадахгүй юм байна гэл. Жодоо дээр чинь бас нэг шидүүлж мэдүүлж үзсэн нэг хоёр өнөө. Тэгэл яаж авч байгаа л гимнастикийн нэг мундаг багш ийсэн тэр үед. Тэгээ тэр багш дээр нэг 2-3 сар яваад тэгээ нэг улсын чанартай тэмцээнд багтаа нэг орж ирсэн. Тэгэд яаж аад гин загсварч ба. Энэрэ. Тэгээд би ч юм тэгээд 1-2 дугаар ин даа чи ер нь айгүй номын хөтэйсэн байгаа ангита. Амар хичээлэл хийдэг. Тэгээд ангийнхантайгаа ч гэсэн охин нийлдэггүй. Тэгээд нэг хөөрхөн бас би ч математикийн юуны медальтай олоос гэнэ магач. Тэр чинь нөгөө ихтэй үсэг тоо ойлгохын өмнөхөлтөө. Тэгэл байнгын хичээлээ гэл ээддэг. Тэгэл манай ангийнхан ч гэсэн ингэ гэж ном юм. Гэдэг байсан гэсэн. Тэгээд 7 дахь ангиасаа яг ангийнхантайгаа нийлж эхэлдэгсэн чинь нөгөө нэг 7 дахь ангиас нь анги дууны тэмцээн ингэж эхлээд тэгс ээж тэр үед нөгөө нэг тэмцээн зохион байгуулдаг гэж хаад гэрээр дүр бөмбөг аваад ирцэн. Тэгэл манай эцэг чинь бөмбөг гаргаад тэр бөмбөг гаргаад ирэв чи яаж зүгээр бөмбөг өгөх юм өөрөө ч гэсэн хамт гараал нүдэж үзлээ. Тэгээс тэр үед сагс чинь зүгээр л би зүгээр л ганцаараа хамгийн өндөр нь зүгээр шийднээсээ аваад нэмчдэг. Тэгэл оноочдаг. Тэнгүүд хөөх өстой инхээ мундаг сундаг чи одоо манай ингээ нэ дөрвөт. Тэгэл ангийнхантайгаа хамт анги нэгэн тэмцээнд ороод анх хүрэл авч ирсэн үед л ингээ дурсамжтай. Одоо өндөр нь хэдэн? Одоо 77. 77. Тэр үед одоо 13 дүртэйсэн гэхэр өндөр нь хэдэн?
75 байсан баха. Өсөөгүй. Өсөөгүй. Тэгэх төрөөмс ихчихсэн дээ. Тэгэл Япоо яваа л гэж тоцсон гэд. Яг халангта Япоон руу явах болсон шалтгааны үсэн би. Анх бас ингээд өсөөрөөс очихдаа гэр бүлтэйгээ очихсан бол бие даагаад очихсан. Бие даагаад ганцаарх нь Япоон руу явцсан. Тэгээд нөгөө нэг нөгөө сас тоглолтоо өндөр өгөх хэрэгтэй байнг гэд нэг тиймэрхүү зар яваад. Тэгээ би чи хоёр алхамтай ч хийж чаддгүй байсан байхгүй. Япоон зар юм. Монголд тийм өндөр хүн хайж ийн гэсэн тийм юм хүрээд тэгээд яа дутсан ч юм тэнцсэн би хөрөж гайхаа. Тэгээд өндөр охин байна сайн байна гэсэн чи дараа нь ингээд дасгалжуулагчаас асуусан чи яа намайг авсан юм бэ гэх гэсэн чи би тэр үед махлаг байсан ер нь амар жоохон би ирэх үү ингээд мөргөлдчихөөр тэгээд амар чи хамгийн их инээж исэн тэр охтууд дуугч авсан. Би зөв инээгээл хэсгсэн бүр хаасаагүй. Тэгээд за энэ охиныг авчих юм бол тэгээд ер нь хөрөх ашигтай шүү наваа унатгаа. Тэгээд 3 жил Монголд огт эргэж ирээгүй тэндээ ингээд байнга ингээд нүдүлэт тэг. Шууд ингээд дотор харин байгаа байхгүй тэнд. Тэгэхээр гэрийнхэн тэр үдэг яаж хүлээж авчихсан? Жохон дурамчхан байсан. Ээж жохон дурамчхан хэс илүү нэг тийм гонигтай байгаадсан тий. Бүгдээрээ найзууд ч гэсэн тий одоо ингээд явтлаа. 3 жил баг буцаж ирэхгүй тодорхой юм байна гэт. Гонигтай л байсан. Түүнээс л ёо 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 гэсэн. Зөрөгтэй шийдвэр энэ тий гадагшаа шууд. Одоо ботхоор айгу зөрөгтэй шийдвэрсэн. Хэдэн настай? 15 таа байсан. 15 таа гүй. Одоо 20. Одоо 25 таа. Төсөл маяг. Энэ үтер. 25хан шүү. 25хан шүү. Тэгээд дэдлэгт орсон шалтгааныг бас сонссон чинь энэ батинг руу холбогдоод одоо ийм барьд руу орохгүй өнгөрсөн үйлрэлт төлөссөн билээ. Тэгэхээр дэдлэгийн сүмэнд хоёр найз үзсэн гэсэн үг. Ямар ер нь яаж авах танилцчихсэн юм. Яагч тийм батан батан таньдаг. Зүр зүтүүх мэдээл тийм. Тэгээ энэ түүхийг би бас амар ядвар гэдэг багхай. Нөгөө нэг би чи штэсээ тоглоод байсан. Тэгээ штэс итүүх хоёр тоглоод тэгсэн чи итүүгийн чи тэр итүүгч тэр өд чи амар сууж штэ. Тэгээ энэ дараа чи нөгөө нэг 60 тонно. Тэгэл тийм тэгэл за энэ дээ засаа нөхсөн гээд. Энд дээ өд залаад иржина. За энэ дээ засаа шүгэл амар хамгаалсан заяа. Тэгэнгүүт энэ дээ урд явчихна алуулч. Тэний мэд чи хойно оролт хийсэн гэж юм зөө. Аахгүй. Лашгүй. Тэнгүүд би бүр ингээд яалчгүй очиж ингээд алдаа хийчихсэн заяа бүр. Тэгэл энэ зар чи торгуултаа ингээд хийчихэж байгаа юм. Бүр ингээд алдаатай хийчихэж байгаа чинь тэгэл би яг тэр тоглолтын дээр 5 алдаа болцоогаал. Яалчгүй зөксөөч тоглолтын энэ зар тэр үед бол. Тэгэл тэр хоёрын сош инстаграмаар дагалцал. Би чинь зөвхөн. Тэгээд шүтээс тэр үед суулжсэн. Тэгээд би нөгөө тоглол моглолтой анхаарахгүй ингээд утас оролт дуусчих манай. Яриж мэхгүй юм ихэд болов нэлээд тоглолт гэсэн нэлээд тоглолттой байна. Гүн цаг нь хараад тийм яг юу вэ? Амар ихтэй л байгаас тэ. Тэгээ юу юм бэ? Тэгээ л би тийм наас хин амар хэрэгтэй. Нүдэн дээр ажиллаа. Аяг чиш нэг юм чиг нэг болчих. А тэгээд ерөөхдөө би нэг мэддэж явж байгаа. Тэгээд нэг нэг инстаграмаар лагцсан. Мэддэг. Тэгээд 10 жил мэддэг. Тэгээд баг мөгдөлч. Тэгээд гинт танихгүй хараад түр энэ юм. Хамаас ирчихв. Тэгээд бас одоо тэр итүүний заалыг татчихсан үе заслёо. Зүрх бүрэгд зөксөж гээсэн шүү дээ. Ийшээ ораал ингээл. Шал өөр баг шинэ орчин үлээж байгаа шүү дээ. Тэгээд дотн байгаагүй магаа тэр дунд чинь ингээл нэг тэнд өгөн тэр цөөх хэлсэн шүү. Тэгээд ингээл татаал ингээл орч бүгдээр ингээд яг залтаа баг эхэлчихсэн хаа. Тэр үед бид чинь ингээд 10 минут орчин баг 12 минут байнгын заалт итгэсэн. Тэгэл заалны хаалга дутгах юм уус. Гэж яг нэг бөмбөг залж байгаа нэг амар сонсогдлон бүр тиймэд яг зүрхний цохилт яг адилхан том том том. Тэгэл яалаарсан тэгэл манай хэд чинь тэгэл надад шууд ингээл амар ингээл хатуу хүлээж авч байгаа юм чи ингээч зорлт хийн ингээч орлт хийшүү ингээш шүү ингээш шүү ингээ залт ингээч хийн гэл бүгд тэрэм хөрх нэг нэг ирээ ирээл засч анцалж өгөл. Зал руу орохын цагаан шүс байсан уу ер нь яг ингээд мэдгүй хүмүүс ч юм уу талбай дээр байж байгаа дааштай ч юм уу тийм уртад салжуулагч гэж боддог бах яг удирдлагатаар бэлтгэл хийгээдтэй байхад ямар шуу юусан гэж байна. Анх орохдоо айжсэн үү? Хартад үлдээд ямар ирсэн? Анх орохдоо нөгөө нэг талбайн гаднаас би чи зөвийн нэг нөгөө тасгалжуулж байгааг сонсч болохоор зэрэг айгүй амин багшиндаа гэж бодчихсон. Тэгээд яг ингээд шавь нь болоод одоо ингээд хоёр дахь жилдээ би ингээд тоглож байгаа хгүй юу? Айгүй тийм гоё хүм.
ганц ингээд талбай дээрч ингээд тасгалж болохгүй те амьдрал дээр ч гэсэн ингээд амар зөвлөгөө өгдөг. Амьдрал ер нь тийм байд шүү миний охоо миний шавь гэ те. Дараа нь ингээс тэ тэмчээ одоо шинэ эрэгтэй хүнийг тэгэж таних хэвээр гэж мөр тэр үе тал дээр нь хүртэл амар зөвлөгөө өгдөг гэр бүл шиг. Тэ ингээр бүл шиг ер нь бол өмнөх жилүүд юмэг ярил л та. Яг энэ хасын үлгүүдийн яг энэ схемтэй яг иймэрхүү тоглолт руу орсон чинь ер нь яг ямар санагдсан бэ? Бас ер нь бол нэлээд сайжирсан. Майнерсаас ч гэсэн, майнерс өхтүүдийг ч гэсэн авсан, гардаас ч гэсэн авсан. Тэгээд яг шинэ багийг бүрдүүлж орж ирсэн шүү дээ. Мөн жилүүд ямар эсэ энэ жил. Тэгээ яг ингээд бодоод тахад төрөд жилийн яг мембер нь яг ер нь бол баг 90% хиймдэш 80% баг хиймдэш хоо. Тэгээ ер нь бол ер нь солигдсон болохоос шиг баг нь хийрээ. Тэгээд манай минжээ орж ирсэн бол их ч орж ирсэн. Тэгээ бол их ч хувьд ч гэсэн нөгөө итүүгний юу нөгөө нэг суур багшийн шав гэсэн юм бол хэвээр ааштай тийм болохоор асуудалгүй дорош шууд устгацсан. Тэгээд минжээгийн хувьд болохоор зэрэг нөгөө нэг бугаа ихрэн манад бас байгаа шүү дээ. Тэгээд минжээг жоохон нөгөө нэг огт хэрцэж байгаагүй минжээтэй. Тэгээд минжээг гингүүт жоохон ингэ дайсан баггүй минжээ ч бас нөгөө нэг манай суперстар шүү дээ. Тэгээд өмнөжигийн гот яана яач ч юм бол наа гэж хэлсэн шүү дээ. Тэгсэн чи айгүй гуу байсан. Өөрөө тийм хуя манахаа ингээл те баг дотроо ингээл яа болохгүй аймаа шууд ингээл пад пит ч гэж өгсөн чиг пад гэж хэлчихдэг те. Айгүй тийм түшигтэй. Айгүй гоё охин байсаа. Чи гоё охин шүү гэж. Энэ улиралтаа өнгөрсөн улирлын аврагуудыг ялаад авраг болох мөчнөөс ямар байв? Сэндрагийн хувьд улирлын МВП болсон тийм. Саяхан хэдэн оны өмнө ер нь өнгөрлцөн байгаа учраас мэдрэмж нь ч гэсэн халуунараа болов. Ер нь бол бүр үгээр хэлэхгүй тийм маш гоё том мэдрэмж байсан. Аврал болоог нилээ уудсан. Тэгээд би сүлжээтэй хитэн юм би. Хитэн чи 19 20 он аврал болд. 18 19 онд аюутны хэлийг аврал болдстой. Тийм. Тэр сүлжээг аврал болд. Тийм. Тэгээд энэ жил бол ер нь л баг маач гоё байла. Би бидтэйгээ ойлголцоо. Тэгээд би бид аюут шиг болгортой. Тийм байсан болохоор ер нь л аврал авч чадсан гэж боддог шээ. Ер нь бас одоо ингээл яг шинээр гарч ирж байгаа хөлтөө бас нэлээд л үзээтэй байсан уу? Эсвэл арай жоохон хичээх хэрэгтэй юм шиг санагдсан уу? Яг хасын үлгүүд багийн хувьд ямар санагдсан бэ? Одоо дотоод бодвол ярддаг л үлгүүдтэй тийм хоччихвол ийм байна, тийм байна. Хоччихвол бас ингэжлээ, тэгшлээ гэж. Ер нь бол нөгөө долоон тоглолт гаргасан шүү дээ манайх чинь 10-т дээр. Тэгэл ер нь бол бас багуудын ч гэсэн төв шиг ингээд адилхан ингээд амин өндөрт ирж байна гэдгийг бол амин ухаарах. Тэр үед амин ухаарсан байхгүй юу? Хөдөлгөөний тоглолтын дээр ингээд бид хийчих болно. Тэгж ү болчоод тэг яг плей-офф байд шүү гэдгийг бүр ингээд цохилтонд ортолгоо бид үлс. Бид чинь ингээд тахгүй ондорсон юм шиг санагдаа. Юу болоод байна гэ. Тэгээд бүлгтэн долоон тоглолт бол нэрээ амин чам байт юм лий. Нилийн бид хийчих чинь дотроо бас өөрчлөлт засал хийх юм аа. Зассан тэр долоон тоглолтын турш. Нилийн их юм басна тэр долоон тоглолтын хувьд бол. Тэгээд тэр долоон тоглолт бэйсний ачаар бас тэг юм зонс тааврын төлөө бас тоглож бас сэтгэл зүйн ингээд шал өөр өөр жирсэн л тийм манай баг. Гэтэ яг 7 тоглолтын турш бол бид хэдийн сэтгэл зүй контролдож явсан хүн нь бол багш биз тий. Бид чинь ингээд хожигч мочгч гот багш шин тий шууд маргааш нэг хоног ингээд амраан тий салхинд гаргана хоолонд бүх юм зөвцөөлөл бид хэдийн агаар салхинд амрах гаргаж маргаал. Тэгэнгүүт бид хэд чинь сэтгэл зүй нөгөө нэг шууд ингээд сэргээд ороод ирж байгаа хгүй дараагийн бэлтгэл дээр. Тэгэл за бүгдээ одоо их төвчтэй байцгаая гээл тий. Их төвчтэй одоо дуугаа ойрлыг бэлтгэл дээр гоё аяа гээ тий. Тэгээ манд тунгаа ихч мэн чигсэн тунгаа ихч манд баг яхлагч мэн. Өнөөдөр бэлтгэлтэй хэдүүлээ хүчтэй орно шүү. Өнөөдөр бэлтгэл хүчтэй ээжэж маргаашын тоглолч гэсэн хүчтэй байна. Гэт тий бүгдүүлээ ингээд ойрлох юм байхгүй ч гэсэн ойрл бүгд ойрл гэж мөр ингээд заавал мөр ингээд битэн ойрлалтай тий. Тиймэрхүү бэлтгэлүүд яг тоглолт юм надад ичсэн. Оюутны лиг тоглож байгаад ганцаар төгс юмлэхэр зэрэг ингээд эмгтээ сагсан цагчд болохоор тэр нөгөө оюутны лигэл тоглодог. Тэгээ өөр ямар ч тийм спорт юу байхгүй, өөр лиг юм юу ч байхгүй. Тэгээ нэг байгууллагын тэмцээнүүд гэж байгаа ах. Тэгээд шууд 30 нэмэх гэсэн нэг лиг байгаад. Тэгээ тэр хооронд ингээд ер нь баг сагс байхгүй ухааны төлөөд шүү дээ. Лиг байхгүй ухааны боддогс ахгүй. Тэгээ одоо болохоор зэрэг хөгжлийн лигтэй олчлоо. Тэгээ дээд лигтэй олчлоо тий. Ер нь бол хамаагүй ингээд
гоё ингээд мэтээ сагс сэрчмтэй хөгжиж байгаа гэж бодож байгаа. Тэгэхээр ер нь аль шинжлэгдэх зүйл бол нэг байхгүй гэж хараад байна. Тийм, түрүү жилийнхээ бодвол бас гол зүйл л үзэгч байгаа шүү дээ. Тэг. Гэтэл сайн зүйл тэгдэг байхаа нүүнэг бас нэг ингээд орчны уур амьсгал тий жоохон юм гоё яг 6 дахь тоглогчд бас дэмжижээж бас нэг тоглогчдын бас нэг тий нэг юм дотоод хүн бас хэрэгдэг байх гэж бодож байна. Эндрэг үдэл ялч 6 дахь тоглогч. Тий хэрэгтэй. Хэрэгтэй. Бас гоё юм гэдэг celebration хиймэр шүү тий. Төмөд бас хүмүүс шалмаар харуулмаар шүү. Дараа нь зурагнаас л шүү тий. Хажуулаас нь үзүүлээс гоё л. Тэн дээр Эндра ингээ хийчээд ингээ ориолол ирдэг мэрдэг гэдэг чинь тээ. Тэг яг нөө Эндра чи ингээ ориолол ирэхээр дандаа аир игдэхтэй уу гэдгийгсэн горын шилдэлтэй нэрг байхгүй юу. Тэнгүүд ингээ аль тавтлах ингээ 5 секунд ч юм ингээ үлдэж үлдэх тээ. Тэнгүүд ингээ Эндра ингээ 3-аас юм уу тайл ингээ тайм аав. Тэнгүүд бүгд Эндра гэл амар ориолол ингээ бенч менчр ингээ ориолол гүгэл очин гот ориолгоч багш ингээ тухай дуусах бай. Суу. Хэвчтэй. Ага. Нэрээ тийш утас хояаж хамаглав. Яаж болох вэ? Багшаа яаж болох вэ? Эмхтэй хүмүүсийн бас сэтгэл зүй эрхтэй хүмүүсийг бодвол илүү нэг юм деврон гэх юм уу? Сэвэл зүр гэх юм арай өөр байж магадгүй гэж боддог. А тамирчтай хувьд бас мэдээч доктортой байдаг л. Гэтэл л одоо нөгөө тоторох эмхтэй хүн нь хавчгүй ер нь нэг юм онцлогуд гэж байдаг уу? Одоо баг доктор. Сэтгэл зүй юу? Тийм. Сэтгэл зүй. За ер нь бол гайгүй гэж боддгийг өөрөө. Гэтэ яг нэг сая тэр нэг 10 та 7 дахь тоглолт нэр нь бол амар тогтургүйсэн. Яс. Ингээд тоглолт болох байх чи амар тоглолтоо бодож сандарч өндрөөд. Тэгээ яг овцоолох өрөөний сувцас олж гарахтай. Дигдэгнээд ингээд тэргүүр чиг ани тэр чуу таны би сандраад байна. Инхи би сандраад байна. Яг үнгөө тань тас гэв нэр болоод нэг нь. Тэгээ эргэж хараа яа ял та гэе амар болов. Чисэ сандраад байна гэх юм. Хурсаад байна гэхэл. Тэгэл амар сандруул юу нэл амар их тоглосон. Тэгэд тэрэн дээр амар сандраага гаргацсан юм уу? Аврагын тоглолтын дээр амар 50 байсан. 50 би чадсан юм. А тэр 7 дахь тоглолт нь болохоор нөө юуних юм штэ. Арт тийм. Юу нэг арттай тоглосон бүх тоглолтын дээр аягүй сонин сандраадсан. Яагаад ч юм бэ нэг жоохон танаас юу нэг сандруул болж ийм ихтэй тэр нэг таарах ёстой юм. Минийх бүр бас яг илүү нэг сурталчтай арай нэг насаар ихч тоглогчд ихтэй байдаг штэ 10 тууд явд. Тэрнээс бас нөлөөлж ийн уу яг юуны тийм хүчтэй аавроноос л чи сандрах уу? Ари юу нас ус юм бол би бас тэрийг одоохон олж мэдээгүй. Эндра ер нь үлэр дуурайл авдаг тоглогч нар хэн байдаг вэ? Одоо оюутан байхаас ч юм уу телевизийн сагсгалдаг энэ нэг чилүү мундаг юм аа гэж хэлдэг. Энэ нэг 10 жилтэй байхдаа л их цогчийг харж ирсэн. Тэгээд ер нь итгэний ихэнх хүмүүс нэрийг амир хөөддөг юм шиг тэл дан дараа л гоё юугагч чи манагч ундрахч чи ер нь гурван салцдаг юм чи. Би халалтан дээр чи 10 20 дараалж хийж мэгэд. Тэгэл бид хийж чинь нөгөө багш магш найд тутаа очиж үзэнгө тоо би нөхний крашлаа гэж ийвэл ундрах гэж нөгөө билгүүний хэлтнэр нөө ол стар тус орж ирсэн тий. Айгуу мундаг шидэгч. Тэгэл ер нь бүгднгийн аюух шүтдэг юм шиг. Хиндра ер нь яг алийг нь илүү хийх туртай шидэх үү эсвэл залах, хурах гэдэг ч юм уу. Ямар мэдээлэл үү? Алийг нь илүү төлхөө хийхийг хүсдэг юм. Яаж оноохыг хүсдэг? Сүүлийн үед амар их гураа шидэх туртай болсон байлээ. Шидэх туртай. Залах болсон юм болоо. Тэгэхээр залахгүй арай тийм. Курэг их үзээд байна уу? Шидэх арай тийм. Жохон гимтч бэртээ шагаанаган дээр өвсөрж буугаа тэгээд оролт хийхсэж жохон бэрэгдэг болсон юм. Бас тэр тал. Шидэхийг жохон төлхөө үздэг болсон юм шиг. Батхи юу? Батхи юу? Яна энэ асуулт энэ тэр хариулж чаддгүй юм. Яг үлгэр дээр бохон. Багамаа багхгүй юм байна. Ямар үед илүү кафтэ байдгаа талбай дээр. Кафтэ гэх үү илүү чаддаг зүйл. Бас яг үнэхээр чадаад байгаагаа мэдрээд хийгээд идэв шүү дээ. Аа. Хамгаалах байдгүй. Хамгаалалт юм уу да? Ер нь л тийм. Энэ үйлчлэлээс ер нь хамгаалалт дээр ятгтай ажиллах нь илүү нэг юм таалагдцдаг болсон. Хүн ороод ихэ нөхтөг ч юм уу тий. Би ингэж бодоод байгаа юм. Одоо жишээлбэл гэл бас нэгэн л өрсөлдөөнтэй контакттай шүү дээ. Ер нь волейбол хэдрийг бодвол тэгэнгүүт тэмцэхгүй юм дунд ер нь гээд муудалцах юм хүм амирх гардаг багтай нөгөө багтай. Тэгэл яг багийн гадаа л нээж шүү дээ тий.
тиймэрхүү үед амар эвгүй санагддаг удаж шил би бол амар айх байх. Над руу ингээ хин нэг юм ч юм уу зүр хажуур зүрхтөө тест гараад олно. Тэр нь ч зүр тэгэлч амар айх байхгүй. Тиймэрхүү юм хүмүүстэй тулгарч байсан уу? Зөндөө тулгарч байсан. Нэрийг нь хэлэхгүй ч гэсэн нэг ингэжсэн гэдэг хэлвэл. Би одоо яаж лээ. Аа ер нь тэгэл зарим баг үзч одоо нэг их ч хүмүүс байгаа шүү дээ. Тэгэл тэрэн дээр нэг өөрийнхөө нэг эмоцороо жоохон алдаа авч учраас ингэж мэдээл хажуугаар ингэж үгэл гарч байгаа. Тэмүүт ингэ би тэр хүн л нэг орилж барилж явахгүй байгаа шүү дээ. Зүгээр л өөрөө засаалах юм тийм өмсөл өмсөглөө засаад ч юм уу. Тэнгүүд яагаад байгаа юм одоо яасан маш ингэж юм л. Тэнгүүд зөв лээ нэгэд. Тэнгүүд нь тэр ингэж болохгүй дээ их чим чин гэл тэнгүүд зэрэг аюу зөвлнөр их за их чи юм дурлах үү гэж тоглоом шүү дээ гэж юм л. Талбай дээр тэгж өмөрсөн юм уу те бүр? Тий, тэгж өмөрч. Гэхдээ яг надтал л нэг амар тэгж муудалчихсан төг байхгүй. Таахгүй. Тий, байхгүй. Аргалал явчихсан. Чи өөрөө амар хөөрхө очиод ингээд тэрж мэдчих чиг амар хөөрхө яваад таахгүй. Батэг. Бас өндөр. Өндөр те тэнгүүд бас нэг юм хамгаалдаг болохоор бүр хэцүү. Яг ингээд амар юм алан дунд байдаг болохоор. Яг нөгөө нэг яадаг байхгүй. Мистрвагийн хүн ингээд самбраас аваад ингээд бууж яхад би очиод өсрөх чад очиод алдаа шүү дээ хөөе. Тэгээ шүгч үлээсэн. Тэгээ би ингээд эргээ хараад чадчихсан. Чи одоо яаж хамгаалаад байгаа юм бэ гоо? Амар тийхгүй. Тэгэхээр би чи ингээд яг үүсэл хийж чадахгүй шүү дээ. Буцаа эргээ хараад явчих. Би яаж хамгаалаад шүгчлэж ажиллах юм бэ? Тэр үед энэ амар өөрөө боцно. Аа тэр үед энэ амар. Тэгсэн чинь тэгээ манай алдаа таваас дэш очиод шидэх гэж явжсэн юм ээ л дээ. Торгуул руу. Тэгээ хоноос алхах юм уу таахгүй. Би сонсон болоо гэдэг. Сонсон болоо. Яа. Тэр мэнд юу бас жоо төгшөөртэй. Тийм төгшөөртэй бүрэн. Яна яна гэж байгаа чи. Яг юуны багийн гадна бол яг гараад коридорч хувцалах өрөөгөө харахад дэрлэгт мэрлэгэлт гайгүй. Аа тийм шүү дээ. Тийм. Сайн байна уу гэдэг бүгдээрээ хооронд авах. Гэтэ бүр модалцсан ачаастаа тэрэн дээр тэнэгцсэн шүү. Өнтөр гэж мэх үү. Аа тийм бас тийм ба. Эдээ зүгээр л ингээл мазрал тий. Тэг яг тэ найзаа тэр чинь тэгэл тоглолт штэ гэл тэгэл. Жохон хүндрүүлвэл тэгтэй үнээс илүү юм хитэн жохон хэцүү байдаг уюуд байдаг л байх. Бүр ингээд амар уйлжсэн эсвэл илүү амар ганцаараа байжсэн ч юм эсвэл бүр ингээд булмор санагдсан яг тиймэрхүү үе байдаг уу? Яг ямар үед илүү тийм мэдрэмжийг авдаг вэ? Эндра тэгсэн юм тохиолжсэн уу? А ер нь бол зөндөө шантарч исэн. Зөндөө үгээсээ тамирч үн шантрах үеийг гардаг юм байлээ. Яг шантрах шалтгаанууд нь юу юу байх вэ? Зүгээр чи бодоод энэ хэл хэл. Яг наадхаа л хэл. Татаад хүн яг үг их байна. Тэгээд эсвэл нэг аврагын тоглолтын дээр нэг амар хожигдоод яг нэг авна гэд бодсон бүр яг заавал авна гэж бодсон юм дээр хожигдчих юм. Тэрэн дээр бас нэг амар шантарч ирсэн. Тэц юу юм бэ л дөө. Шиг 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 л. Тэгэл тэгэж бодож нэг 7 хоног ерөөсөө сагснаас хол ингээл явж байгаа л нэг бичиж буцаал бэлтгэлд орсон юм шиг. Яаж сайжруулснаас бэлтгэлд орчихоо байх яг л. Яаж сайжруулснаа ч мэдэхгүй дээ. Потенциал надад болохоор зэг нэг юм тамирчин юм болгон чи ингээд хичээж байгаа шүү дээ. Бүгд хичээж байгаа ингээд хичээгээ тахад л ингээд тэр тоглолт нь болж өгөхгүй. Бөмбөгөөч баараа байрж авч чадхаа болчихдаг те ингээд хийж чаддаг юм а хийж чадхаа болцсон үе ингээд бэсэн. Тэгээд тэр үедээ хүн чи ингээд өөрөө ингээд тэрүүнээ ингээд амар стресстэй. Тэг ингээд стресстэй дэрэнгүүтээ ингээд бусдаас ингээд буруу хайгаад идэг болчихсон. Болцсон байсан байхгүй нэг хэсэг би яг ингээд. Тэ өөрийн хамгаалдаг тэгээд жишээ нь баараа ингээд хамт бэлтгэл хийж чад багш ингээд уурлангууд би яасан сай ингээд гүйж яхад би тэгстэйсэн гэхдээсэн гэл тээ нэг тиймэрхүү миний буруу биш байсан ч юм уу тиймэрхүү хандлагатай болцсох нэг хэсэг тэгээд зөвхөн ингээд сагсан дээр чиш тэр нь ингээд хувийн амьдралд хүртэл ингээд ороод ирсэн гэртээ орж ирэл ингээд гингүүд ингээд хоолмол хийгээгүй байхад би яагаад ятарч орж ичээд хоол хийж гэр янсах таа гэж ч юм уу тээ нэг тиймэрхүү хандлагатай тэг ингээд ялаагүй л айдлах манай гэрхэн бүгдээ өглөө гараад орой зарим бүр надад хоошоо орж ичээх байхгүй. Тэгэл ээж ингээл жоох ингээл стресстэй л бас ингээл урлангууд ингээл би өста ядарч өгөхгүй ч өдөрч бэлтгэл хийж яахч 2-3 бэлтгэлтэй яг өөр дээр л фокуслаа тийм байхад яа намайг ойлгохгүй байгаа нста нэрэ гэл те тиймэрхүү амар тийм стресстэй нэг сар орчим болсон юм. Тэгэл гинт ингээл яла тэр хаа тийм би тэгээд стресстэй багштай нэг ойлмолж болцоор ярьжсэн баха.
Тэгэл маргааш насан цаанхи ота өөрөөр амтрих шүү гэхэл би бол нэм ном уншдаг гэсэн юм байна уу? Тэр үед огт ном уншгүй болсон. Огт ном уншгүй болсон. Зүрх нь байнга уцаа ингээл шагаал хөвчихэд. Тэгэл ном мом уншиж эхлэв нөө өөрийгөө хөгжүүлэх номнууд момнууд ингээл уншиж эхлэв. Тэгэл за зөв ерөөс өөр дээрээ л ажиллая. Эхлээд энэ болохгүй байгаа юм ингээд над дээр болж байгаа. Багш ингээ уурлангууд нь эхлээд тэгээ шууд ингээ уурлахгүй ингээ хүлээцтэйгээр эхлэж хандж аваад аа тэх юм байна их юм байна ингээ юм байна гэх. Тэгээ тэрнээс хойш ер нь бол гайгүй юм ойлгоод ингээ хамгаалтанч болоод баяхан тагаач ингээ илүү ингээ тотно ингээ дуусаад тээ. Тэмрэх байтлаас. Тэгээ ер нь бол ингээ хичээсэн ч гэсэн болохгүй бүтэхгүй үе зөндөө байдаг шүү. Тэр үедээ өөр дээр илүү их ажиллаарай л гэж хэлмээрэн тээ. Ер нь надаа хитүү үед ялангуяа эмэгтэй хүмүүс бол нэг эрэгтэй хүнийг харьцуулахад илүү хөйлдөг шүү. Манай хоёрын үед ямар вэ? Тэг чи юм зүйл бол тутагшгүй ингээл залгаал хичээгээл төвчээл яваад байдгүй эсвэл яг хүн байхгүй орчинд ч юм уу эсвэл татны хүнийхэн дээр гэж юм уулждгүй. Үйлдэг шүү. Намаг үйл гэдэг тийм зүгээр сэтгэлээр харц сэтгэлэн готл үйл гэдэг би түнд яах юм хайр нөлөөс юм дээр тэл зэлгэл тэл эсвэл тэг нэддэг гэдэг тэгсэн штэ ингэсэн штэ гэхлээр зүгээр нэг маа зулгач юм уу жоох яриа гаргацдаг гэж байна. Тэг ер нь бол тэг яриа дург өгөх юм уу тэл яриа л ер нь бол гаргацдаг. Манай энэ үлчтэй. Би ч тэгэл нэг булнд нь үйлцэс өчөд их тэгээ багаараа юм ярьж байгаа би нэг булнд нь үйлцэс өч. Тэгэл юм ингээл яг ботх шиг ар том тань байлгас гаргал. Тэг хүн үйлж ядж байгаа чиг манай дэс ирснэ хөөрх харагдана. Чи ч бас гүнчиг байх юм аа минь. Тэгээ заяа. Юу гэдэг нь үлээс ярьж өөдсөн инээж байгаа юм. Сэтгэлээр унсан үе одоо яаж илүү тэр үеэсээ гардаг вэ? Эндрагийн үед сонсоход одоо хол замд явах туртай ч юм уу те хотоос гарах туртай гэж сонсчихсан. Ганцаараа явчтай юм уу эсвэлээс гэдэг яах вэ? Ганцаараа явуул гэж бүр иймэр бүү. Бүр юу бүр байхгүй болох хөө те найз мэдтэйгээ тэгээд гарч ийдсэн шүү дээ. Эсвэл сайн найзтайгаа хамт ингээд юм яриал. Юу нэл хөдөө явах ямар туртай амар тайван байгаад нэг нам гүм орчинд байх туртай олон хүнтэй газар дөрөв. Тийм. Хөдөө явж ирэх нь яг юу их үү? Уул ус харах уу? Эсвэл морь зор унж тэхэж мэх үү? Яг юу их бүгдийн л. Морь унах туртай, моцикл унах туртай тэгэл. Морин туртай. Тийм. Моцикл туртай ундаг. Аа үзад. Энд тэгэл. Хөдөө ер нь л тэгэл гоё. Голын ирэг дээр ингээл амар гоё. Голын чимээ сонсвол чилрэл тавширдаг тийм амар гой тавширдаг. Батанг юу яадаг гэсэн нь ном илүүх уншдаг. Уншдаг юу нь тавширхаа. Тийм ер нь бол тийм self care маягийн амар хийж эхэлдэг тийм одоо гой усанд орчоод гой цэвэрхэн гой ууцсан уус яг өөрийгөө янзалчаад тийм лаасаагаад арьсаарчлаад тиймэрхүү тийм эмгтэн хүний цаг дээрээ илүүх өрдөө кафе. Сэ найзуудтайгаа уулзах туртай гоё хувцас өмсөд тий. Гоё гэдгээр мэдээ гадуур явахаар бис хэрэгчтэй юм шиг тий. Гоё хувцас өмсөд найзуудтай уулзаад яг хэч тий. Ном уншихгүй тодорхой. Эхлээсээ яагаад тусаа ном уншихгүй болчихгүй. Ном уншихгүй ч юм яаж мэдлээ. Халуучтай гараад ном унших юм уу? Аа тийм ээ тэгээд нэг жоохон дуу чимээтэй газар сууд. Сууд нь шүү гэдэг юм шиг. Би тэр ингэ шал эсрэг тасраг хөөс ичтэн дээ. Нэг нь уултастаа хараа. Нэг нь магар чигд байгаа бол. Тэн тэр нөө хүмүүсийн нэг юм стрессээ тайлдаг юм гэдэг чинь шал ондоо байдаг шүү дээ. Хөөрөөр байдаг. Аа хөвгүүд хэр крашлж байна. Ер нь за ингэдэг хөвгүүд гэлтгүү зэ найзууд. Одоо ингэдэг яг дээдлэгт орсны дараа найзын хүрээлэл хэр ихсвэ те. Тэмүүтэ ингэл найздаа ганц пилээд аргалаад өччихөж юм. Тимэрхүү юм хүм аюу тийм ингээ хүмүүсийн хандлага амар өөрчлөгдсөн мэдрэмж төрдөг үү? Манай нэг эрэгтэй нэг дээдлэгчүүдээс нэг тэгчихсэн. Тэхэр нөөцэн задаг надад өөртөө хөглөртэй бол над юу гаваад үд заа юу гэж нэг загин чинь. Мөнгөр аваад. Тэрс бид та нарыг дөөргө тоглолт үзүүлэх гэдэг одоо би тэгээд билет авах зүгээр байж хөтөл зургтар үзэхгүй юм. Нэг загинсэн чи тэрнээс шүү дээ надад асахгүй шүү. Нарыг найз өдрөлгө үзнэ гэсэн юм шүү дээ. Надад л ихтэй тиймэрхүү билет нэлээд зөвлөд өгч. Тийм хүм бил байгаагүй байна. Аа нөгөө таар нөгөө сошиал одоо хөгжсөн учраас чат ирэх ч юм уу те дэмждэг шүү ч юм уу эсвэл одоо янзгаа гэх ч юм уу эсвэл эндраруу те чи шүү мөн тгшүүч гэдэг ямар мессежүүдээр илүү төлөх үү ирдэг вэ? Хүрээлүүлдэг вэ? Сошиал орчинд ямар үгээр их хүрээлүүлж байна?
тийм дандаа л нэг тиймэрхүү тийм мундагшуул гэсэн чатнуудтэй тэгээд бүгдэнд нь л хариулдаг. Ялгаж үцгүй өрөндөг л. Илүү онцгой мессеж иртсэн үү? Эсвэл амар цочирдом хүүшээ энэ ч одоо юу вэ? Ягаад тэн? Тэ чигчсэн мессеж иртсэн. Тэгэхгүй баха. Санахгүй нөө үгүйсэл ирэг энэ ирэг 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 баха. Эндрэд нэ ботэгт ирчихсэн нь. Сэнгэ. Гэтэ энэ зөвхөн надад ч юм уу Монголын бүх хөгтөд ирдэг ах нөгөө нэг орой болох нөгөө хай унтаач хөөрх нөгөө гэдэг нь шүү дээ. Хоёр цагт нөгөө онлайн боловч хай унтаач хөөрх нөгөө. Тэгсэн чи арай нэг юм юу амар ирээд идэх болсон билээ бүр юм. Дуулахтай юу? Бичлэгнүүд. Тэгээ тэр нөгөө нэг юм өдрийг сайхан өнгөрүүлээрэ мөнгөрүүлээрэ тэгэл амар гоё дуу муутай тиймэрхүү бичлэгнүүд арай амар хирээд идэх болсон. Сүүлийн хүмүүс тийм болсон байна. Би түр яаж байгаа. Тэр би хөшрөөд байгаа юм бол ууч гэж бодлоо. Нөгөө ээж мэдээд чи хоорондоо гээд зураг шиг. Аа яаж вэ? Нөгөө нэг цагаан яажтэй надаа дараа дараа. Нөгөө тийм байгаад ирсэн. Бичлэг нь ингээд цаанаа ингээд тогруу нисчихэв. Уулаас нэг наад. Тэр их хэрэгцээ бит хоёр яг бит хоёр явж байгаа. Үгтлээ юм шиг. Хитэл нөгөө хай унтаачих нь наснаас арай жоохон дээш гарч байгаа гэсэн. Тогро байгаль устай мэдчихсэн хэмжээнд очсон. Дараа чи үгүй шатус эхэлж. Гэвч энэ бичлээ сонирхолтой гэдэг. Яна би ч бол дотор авир залуухан байгаад байгаа штэ 20 идэх штэ. Тэр тогруутай мэдчилгээ явуулаарэ. Тогруутай мэдчилгээ ирэхэд л тэнгэр хөмөрч шүү. Нөө им гялтгасан сарна марнаны зогны нэг. Өтрий сайхан үгүй. Инээс өрөөд нь булчом бичлээ. Гэр бүлийн групп чат дээр тогтмол ирдэг юм байна. Чат дээр бич. Яа, байшгүй гэдэг. Баярлалаа. Баярлалаа шүү гэдэг. Гэтэ тийм мессеж аваад өдрийг сайхан өнгөрлөдөө шүү. Тэгэхээр сарнаа мэтөө. А урмын одоо яг фэнүүдээсээ авчихсан хамгийн гоё урам нь юу вэ? Гадаа танихгүй найз нөхөд биш хүмүүс. Тоглолт үзэх гэж ирчээд тоглолт үзэж ирээд нэг бичлэмжлэл ингэ зураг интер явуулчаад мундаг байсан шүү энэ трек гэд. Тиймэрхүү юмнууд амар гоё санагдав. Бүгд тэр хүн намайг дэмчгээд бүхэлдээ мөнгө төгрөө такс төлөөд ингээ хараад ирчин гэдэг ч одоо үнэхээр тийм яа намайг үзэх гэж ирж байгаа хүн байгаа шүү улам хичээхгүй болохгүй шүү гэсэн тэгж боддог. Оюутны лиг дээр нэг эхний удаа аврагаад хоёр удаага 19 20 онд аврах очиад яг тэр үед амар болсон за нэг одоогийнхоос болов яг 25 наваа шүү дээ айгүй хөрхөн зүг байхгүй жоох хөвгтүүд ирчихсэн. Тэрэн дээр амар их урам авчихсан. Сагсчад илүү пүүз сонирхдаг шүү дээ. Ямар пүүз сонирхдаг вэ? Яг тхиний Jordan нэг өөр юу сонирхдаг? Өөр Air Force л юм да. Зал. Зал нь бол хөл дэвтэх нь л хөл дэвтэх нь өмсч үзэж байгаа шүү дээ. Яг тийм. Хөл өдөр нь юу өмсөд вэ? Сүүлийн үед бид хийд багаара Leaning-т болсон. Тэгээ тэр нь Leaning гэрээтэй. Бүх тоглолт. А гэрээ мэрээ. Гэрээг. Тэгээ зал нэг гой зуурч муурад. Хөлний төсөө илэр чих хэмсэн төлөйг энэ төрш. Гой дэж. Эндрэг хэвд. Одоо л би бол ер нь л амар пүүд сонирхдог. Тэгээ ер нь цоглуулга харагдаж байна. Гой цоглуулгуудаа сэлвэл ямар ямар пүүзнүүдэн сонирхол та. Эндрэ яг юус ямар пүүз сонирхдог юм. Тэгээ ер нь л Air Force дээр носгоо дуртай. Тэгээ бас ихэнх нь Jordan-ыг байгаа мэн. Low. Тэг. Өөр юм дэвэл. Jordan 4. Гур бахгүй. Банк. Тий, ер нь бол тэгэд бас нэг хэдэн гоорын зөндө болон нэг кейтэн пүүз. Спешл амар хайртай пүүз ээ нүү. Нандин өмсдөг ч юм уу, сквал байн өмсөх туртай ч юм. Сквал тэр пүүз ээ өмсгөөр гараа шоучдаг. Нөгөө нэг хүн нэг хувц өмсгөөр гараа шоучдаг хувц байдаг гэдэг шиг. Энэ юу вэ? Энэ цамц өмсгөөр харин жоохон нэт тоо.
Я маань нэг зэрэг тамираа гээд нэг нэг ярьжтэй. Чи найз хамсаа өмсгөрөөл надтай уулзчихад байдсан шүү. Өнөөдөр уулзахгүй шүү. Эндээс гараа тайчхан гэдэг шүү. Харин аа. А Индра бас ер нь шивээ сонирхдгүй. Сайхан бас шинэ шивээстэй болсон харагдаж чинь хитэн шивээстэй. Шивээсээ хэлгэхдээ хизээ ер нь анх хитэн нас. Энийг бол тэ гарах хэрэгтэй юм байна. Юу лээ би. Ари тутуу зүгээр тутуулга. Индрагийн шивээсээ батыг. Битүүлүү юу вэ? Өөрийнхөө шивээс үү? Өөрийнхөө шивээс. Ер нь ямархан утгатай шивээс нь хэлгэдэй. Энэ ер нь бол могоочлтэй. Аа. Тэгээд могоо хэлгэчихсэн. Өөр нү энэ нүүр үү? Тийм нүүр. Нүүр харагдаж байна. А нүүр маш хуу эсвэр шүү. Тийм байна тай. Тэгээд ажилтаа могоотой. Тийм. Тэгээд эхлээд энэ могоо дан хэлгэчихсэн. Тэгээд дараа нь энийг хэлгэч энэ жоохон жижигдсэн юм аа. Тэгээд нөө нэг энэ голоор зай байсан бохгүй төнгөтэй. Маань шивээс идэхгүй. Тэгээд найзтайгаа яг ёо хийвэл гоё болох уу гэж. Энэ хизээ хэрэгцэн шивээс. Өнгөрсөн зөө. Аа. Санаагаа яаж болох вэ? Тэгээд өөрөө эхлээд амирх бодно харна. Тэгээд зөө яг алиг нь хэлгүүл гоё болмол гэдэг амирх бодож байгаа дараа нь шивээс чинтэйгээ ярилцаад тэгээ шивээс чинь өөрөө тэгээд ингүүл яасан гэдэг нүг нэмжигддэг энд гоё юм уу нүгэ тэгээ. Харамсчээс шивээс үү? Эндээс оо бага зөндөө чааш юм бэ нэг бага. Юу юм ямар шивээс үү? Энэ өвдгөн дээр нэг шивээс байгаа. Яа тэгээ. Тоглон дээр харсан л ахта зурган байгалахта. Үгүй энэ жил бол хийлгэснээс ууш дандаа битээ. Аа энэ жил хийлгэсэн юм уу тэгээ? Өнгөрсөн зуун. Хийлгэсэн дараа дэмэйлгэжлээ. Тий. Санаа таалагдав уу? Эхлээд санаа таалагдсан юм уу? Тэгээ хийгээ таарсан чи энэ арай бишээ гэж бичүрэн жоох мох бол. Энэ бас манай нэг яг гоё амар гоё хийсэн. Яг нөө нэг тэр нөө нэг юун таяг тэр нөө нэг өөрийнх нь тэр бичүрэн таалагддаг бол. Нэг төшөөл одоо энэ айгүй ойрхон нэг шивс байгаа шүү дээ. Спайдермен. Энэ айгүй шүү. Марвелтэй амар түртэ тэр тус Спайдермен. Зүр багаас амар хүүцдэг байсан тэгээ амар түртэ. Одортол бүр үнэж байна. Спайдермен шивс хэмжээний сонирхолтой. Гоё гоё харагч байна. Сэт гоё харагч байна. Тэгээ сайн над нэр юм төрөхэдсэн үү? Сайхан шивс юм уу те? Нэг шивсээ ойролцоогоор хитэнд хөргөр хэлэх үү? Найз дээрээ гэсэн шүү дээ. Одоо том жижиг юунаас ол ягш. Тэгвэл биеийн шивс тэд орчим төрөө зарцуулсан гэдэг хэл. Бодоод үзээ. Зааж байгаараа энэ зүгээр юу болох гээд байна те? Хитэн бэ гэсэн шивс нүдээ. Яг л надад л амир хүмүүс ер нь бол надаас баг нэг мөнгө авахыг хүсэж идтгүү. Тэгэл нийтдээ хэртий шүү. Энэ юу байгаа? Энэ энэ одоо дөнгөж эхэлж байгаа. Аа тэгэхээр дуусгацныхаа дараа харуулсан гэж байна. Энэ бас гоё шивс олчлээ. Бутэг шивс юм уу? Ой зөндөө зөндөө. Ү тийм үү? Тийм. Тэгээ нуруунд дээр бас нэг шивс би хараад идтгүү гэж ингэ. Аа бүр ингэж тийм айгуу гэж. Энэ бол оо. Юу байлаа? Би тэгээд. Заа ярил тагаарэ. Эс би нэг шинэ жилийн юм нуруу гаргасан юм палаж үсцээс байхгүй юу? Тэгсэн чи багшаа тэр үед л намайг авах одоо шивээстэй гэж анзаарсан шүү. Тэгснэ дараа чи бүр шинэ жилдээ зориулаад палажнда зориулаад нуруунда шивээс хилгчихэж байгаа юм уу те? Гүй ягш бийсэн шүү дээ. Хавагш бас нэлээд шоочхох те. Марцсан. Марцсан. Яаж яаж юу мазарх уу? Тэг инхим инхиг нэг Пай маянга шахуулаа шоолоо л үгүй. Миний баяж дуусах юм яа. Дуусахгүй дуусахгүй. Бүгээр каркаш дуу толдгоо байхгүй. Тэгсэн чи багш яг нэг дуу цахиалаад яг дуулчихсан чи. Би тэрийг мэдгүй очицгаалаад. Кэсдэв. Тэрэнд багш одоо хүртэл гомдчих явдаг гэсэн. Уучлаарай багш. Юу гэж хэлсэн тэгээд гомдсон. Би яг тэгээд манай чинь дуулах гэжсэн амар шордж байгаа чинь багшаа цагаан. Юу сонь доо. Багшаа гэж яарч. Би мэдгүй нойлоос гараад ирсэн. Энэ одоо юу дуу. Юу сонь доо. Уучлаарай. Яа ямар хинэж чинь тэгээд амтэн гэж яддаг юм. Нэг жил орчим хас гэж хэлчихсэн. Энд туулаа. Туулаа тэ. Ингээдээсээ нас өрцөн. Хилцээ хэр удаан. Одоо 90 нас харуулж байна. Аа. Тэгээд тэгсэн чинь өнөөдөр имээ дахиад авна гэсэн. Зулцрыг авна гэсэн. Аа, имээ дуртай. Үгүй.
Надад зориулж аа. Би үгүй яах юм би одоо муура гэж үгүй үгүй тулаа байна. Яагаад тулаад дуртай юм? Би нэг Яс туу яа. Дээрээ. Дуртай. Астам тахгүй юу? Аа. Тэгээд нэг тулаа яадаг гэдэг юм. Эмчилдэг гэх юм. Тулаа ер нь хацдаг гэдэг нь үнэн үгүй юу? Мэждэж шүү дээ. Мэждэг. Мэждэг. Тэр нөгөө яасан? Ингээд. Тэр нөгөө яасан гэсэн. Тэр нөгөө сая юу ирчихлээ. Харин тий. Аа, ер нь коммент моментын дор нэг астамтай гэсэн тэрний идэгсэн юм идэгсэн юм гэсэн. Аа, зүйлээ юм лээ. Асуусан байдаг гэж бол. Тэгэхээр гай юм нэ, тий. Аа, Эндрагаас нуухгүй бол ярчиж болно гэж бодож гин. Өмнө жил нүү шгшээгэр бандалсан шүү дээ, тий. Тэгээ тэрний талаар зүгээр ингээд нууц биш бол зүгээр бас хүмүүст нэг тайлбар тавих хэрэгтэй ах гэж бодоод тэнгүүд тэнд яг юу алсан юм одоо нөгөө нэг Эндраг болохоор би зүгээр уншихны ер нь ал ингээд ёс зүггүй харьцсан уучраас ч гэлүү те сахилг бат султай гэсэн нэг тиймэрхүү тайлбартайгаар бүлүүлсэн байсан шүү дээ. Тэр их дөөрөж чир гэдэг үү? Тэр гайхсан шүү дээ тайлбар ахран. Яагаад ер нь Тэр ярэг уучрал үзсэн үү? Ярэг бол нөгөө нэг шал өөр хүн санаанаас тэгэж гаргаж ирсэн юм шиг байли. Ярэг гэдэг нь Тэгээд тэгэл амт амьсгал ярилцсан шүү дээ. Аа. Юу юуны ямар салах юу лээ? Хайрцааны дагуултал. Хайрцааны дагуултал тий. Тий. Тэгээд тэрийг бас өөрөө анхаарат ус амир гайхажсэн. Тий. Тэд нар шэр пичтэй бичээд би хийл. Тий. Тэгсэн чинь ер нь бол тэр аа нэг хүний л нэг дур мэдээчл ирсэн юм л шиг л. Аа. Тэг тий тэр үед чинь нэрс яг зарлагдахад гурын скорын тэмцээнтэй хэсэг болж таарсан байна. Тэгээ яг тэр үед нэрээ харчаад байхгүй байхад үнтэй тамир сонирн байдал орж ирсэн. Тэнгүүд яг тэр га гис за одоо энэ тэмцээнд л анхаар ядан нэрс мэрч удаа дүүрч гээд яг тэр үеийнхээ тэмцээнд анхаарч ирсэн. Тэгээ тэр тэмцээнд анхаарч байгаа тэгээ мартцсан. Тэгээ одоо өнгөрсөн үгээс тэгээ болох юм бол тэгрүүлж байгаа билгүүдээ болохгүй л исэн билгүүдээ гэл дуулам хичээх хэстэн байна л гэж бодож исэн. Тэгээд яг мартцсан байж исэн чинь яг шигшээ зарлагдаал шинч бахаа хүмүүс. Гинт гарч ирэл. Тэгэл нөө фейсбук ч дүр юм болсон шүү дээ. Тэг тэр үед нь ёо гинт ингэ сэтгэл рүү юм ороод ичихэв. Тэнгүүт нь тэгээд хамаг сүлч юм уу хуцаа бүгднийг унтраад хөт явчихсан. Аа нөгөө хөт. Болон ч нөгөө тэгш хөт дээр авчихсан. Тэгэл нэг гайг нэг ширгэжсэн л та. Сая одоо эрэгтэй Азийн аваргын урдчилсан шатндтэй эрхийн төлөө тоглолт гээд Монгол бас яхад бүрэлдэхүүний үед бас ингээл ягаан санчир байхгүй эндээ ягаад сэргэлэн дутахгүй байгаа юм гэдгийг юм асуудлууд гараад тоглолтын дараа ингээл хоёр тал болол ярилцдаг шүү дээ. Энэ тал дээр бас манай хоёрын хувьд эрэгтэй шигшээ багийнхын тоглолтуудыг хараад бас юу гэж бодов? Сэжилхэн сакс тоглолтог те саксчтай хувьд. Үнэ хэлчих юм уу гэдэг. Ярьчих юм уу гэдэг. Нэг иймэрхүү юм энэ амар тийм шүүмжлэлтэй хандаад байхыг хэлтий. Өсгөө тий. Угаасаа л тэгэл би шүүмжилсэн шүүмжлээгөө тий. Одоо сошиал харилт дээр шүүмжнүүд байна шүү дээ тий. Тэгээд тамирчин хүн тэгэл угаасаа талбай тагаад хичээхгүй нүж аахгүй бүгд л угаасаа хичээж байгаа. Тэгээд болох хэвээр юм тэгэл болтгороо болол дуусан. Тэгэд хожуул тэгэл бүгэд үнэхээр мундаг байлаа сайн байлаа гэл тийм юм. Тэг хожигдсан үед нь бүгд л хэвээр их хөөсөн тэр хэвээрсэн гэл бүгд л тэгдэг. Тэг ер нь бол талбайд гарч байгаа хүн болгоо Монголын шгшэд багчаа хүн болгол өөрсдийнхөө үргийг л гүйцэтгэж байгаа тэнд. Тиймэрхүү юмд бол тийм шүүмж таандаг хөсдөг. Эндрэ. Ялгаагүй. Ялгаагүй. Аа тэгэд шигтэй баг дуудагдаа Дендрагийн нэр гараагүй гэдгийн дараа ер нь 3-3-аараа авчгаад өнгөрсөн жил бол амжилттай тий Азийн наадамд оролцоод мөнгөн медаль буюу яг багийн спортын төрлөөр медаль авсан эмхтэй мөнгөн медаль гэдэг бол маш бас том амжилт болсон. Тэгээд одоо яг дээдлэг төрөл эсрэг багаас тохолдог хүмүүсээс нэртэйгаа тий Азийн наадамд тохиолдсон ямар байсан бэ? Яг мөнгөн медаль авах хэдтэй шигшээтэй тоглох тий бас олон зүйл болсон. Тэр үед чинь тийм бас ер нь бол амар бид зориг тавьчаад явсан. За чаднаа байгаа шүү гэд. Тэгээд тухлан ялангуй хэлчихсэн. За манайд байгаа шүү. Би мэдээд байна гэж тэгчихсэн байхгүй. Тэгэл яг ажил ороод ирсэн ч
лангах чулуу хоёр бүр бид дөрвдөр уйлж орж ирээд тэврээл үнсэл тэг бүр холон чи намайг тэрж авчаал би илээ үздэй байсан байгаа шүү гэл тэг тэгжсэн. Улангийн хувьд бас нэг уг нь орчиж болох байсан юм билээ насны ятсан гэдэг нэг тэмдэг бас үлбэлж үгүй лөө. Тийм нас. За бас нэг гоё үзэгчдийн сонирхож байгаа асуултууд байж магадгүй крашлж хүмүүс вэ нү? Хоёлаа л хариулт шүү. Байвал явах юм уу? Үгүй тэг байга хин нэг байга? Краш байхгүй. Байхгүй. Краш чи крашлчих краш чигээр үлдчихдэг байхгүй. Крашлчихгүй хүн. Крашлчихгүй сайн юм уу? Тийм ээ. Аа, нөтний. Энэ ямар айгүй тэрхэрчлүүлсэн үг вэ? Тэг краш чи крашлчаар крашаар үлдчихдэг. Крашлчих болохгүй байж гэсэн үг. Тийм ээ. Манай их янад залуутай юу? Үгүй байхгүй. Спорт юм. Спортоос гадуур гурлаг. Үгүй тол. Гэтээ энэ жоохон яг одоогор ямар харилцаа гэдэг санагдахгүй тийм их харилцаатай байх. Ямар ч та жоохон краш руу дөхөхгүйц хүм бол таам энэ тий. Эндрад бол байгаа гэсэн шүү дээ. Хэлнэ гэсэн шүү дээ. Үгүй. Тэр хүн өөрөө мэдхгүй. Хэлэхгүй. Мэд. Крашлан гэдэг нь мэднэ гэж байна. Алхмууд юу хийсэн нь? Одоо ингээ хүн таалагдсан шүү дээ. Гэтэл ер нь бол крашчин бол өстой нөгөө потенциал хэлдгээр зүгээр крашаараа л үлддэг гэдэг шиг зүгээр хилчгэрч нэг асуудал юм шиг одоо жишээл зүжигчэн ч байж болно шүү дээ. Энэ рүү гээд хилчээсээ өөрөд өөрөж гисэн мэдчихэж байгаа. Спорт юу? Үгүй. Урлаг. Яг салбар нь яг л авцаа юм. Юу гэвэл ямар ч спорт байх биш. Тэгээ урлагийнх бас биш баха. Найзын дунд. Олны тал юм уу? Олны тал. А хүн таалагдвал ер нь яадаг вэ? Одоо нөгөө хүнийга холбогдохыг хүлээдэг үү эсвэл өөртөө алхам хийдэг үү? Love language нь юу вэ? Холбогдохын. Гэтэ ингээд хүн таалагдтагаар а энэ ямар дэчгүй залуу ээ гэж бодвол тэгэл явчихдаг. Хайр нэг цагаанда аа за тэгэл биш тэгэл ер нь л тэгэл л тэгэхээр ихэ дээр өөртөө ирэх нь вэ шүү. Хүн юм бичүүлэл бичдэг юм. Өөр нь. Эндра. Ялгаагүй. Тэгэл сонирхол тэгэл л өрчих тийм үү? Бүр амар сонирхоо тавилаа. Үгүй ер нь завгүй байдаг байхгүй та. Завгүй шүү дээ. Завгүй байгаа шүү дээ. Тэр хоёр зүйлээ завгүй шүү. Тэтгэл хийгээ завгүй шүү. Зүр хараад өнгөрчихид. Крашлаад өнгөрчихид. Зав гаргаж болохгүй юу? Аа бодох юм их байд юм аа. Тэг юм хажуугар нь өөр хүн бодч бодох. Хүнтэй ингээ удаан чатлаад тахаар сүлд ингээ ядардаг болсон байл шүү. За унтах юм саа гэж бодчиход гэдэг юм гээд. Ер нь хит хүрээд гоё нэ залуутай ч юм амар доктортой харилцаатай болох гэж бодож байна. Яг тэт хүрээд гэсэн юм бол байхгүй. Тэгээд зүгүн гараад ирвэл аа энэ хүн намаа хайрлаж чадах юм байна даа гэж бодлоо те. Тэгэхээр дантан гэж явах хөлгөө те. Дантан гэж явах хөлгөө те. Ер нь ямар шоу хандлагатай хүн төртэй байна. Гэж хэл. Гэж хэл. Гэж хэл. Энэ яг үү. Ой, зэглэглэн. Ямар хандлагатай? Ерөн нь бол тийм нэг даруухан тогтоо тийм тийм даруу төлөвлөгөө тийм төлөвлөгөө дагуулад яг байгаль гарч байгаа хамтдаа гол хармаар патенхи нэг тийм лид хийдэг эрэгтэй хүмүүс байдаг шүү дээ тий одоо шинэ үлсэж ийн гинхүүт на би ч гэсэн гэхгүй те яаж хаал хийгээл те тийм их үл ийм хийдэг хүмүүс байв. Тэгэхээр чи шоколад идмээр нөгс чи идмээр гэсэн аа би ч гэсэн та гадаа хүүтэн байна гэж тийгс чи тийм байна тийм байна гэдэг шиг би ч бас даарч шүү гэвэл за улам гэж ингээл ингээд юм юм бол улам цагаалт уулаад тийр нь халамжтай те гол нөгөө нэг спортын юм нэг ч юм бол хүн бас амир цохолцсон тийм одоо шалгуу эмгтэй хүний яг чинь хувьд ер нь хөргөдөг хүн чинь амар чухалч жоохгүй эмгтэй хүн чинь юм тийм хүүхдээ хараад гэртээ хоолндоо хийж явах хэвээр байна гэсэн тийм хүн цолголтой шүү дээ бид идэж чинь болохоор зэрэг гэртээч бараг тухтаач чадхгүй өглөө хараад өрөө орж ирнэ тэгээд тий би яг тийм хүмүүс дээр нэг баяхан гэр бүлтэй ч юм уу хүүхдтэй хүмүүсийг амар
үнэлдэг байхгүй юм даа ингээд хаагур гэр өрнийх ажлыг цоцоллоо хүүхдүүд унараа дээ цоцоллоод эдийн хаагур гэлтгэлээ цоцоллоод эдийн бүр тиймэрхүү тиймэрхүү юмных нь хард ингээд сайн хөрн тэг гэр бүлийнх нь аав ээж энэ нэр тусал дэмжтэй бэтгэтэн тий. Манай хоёр хүүхдөд л гэрийнхнаар нь тийм ээ гэж аав юм уу тэг дүүнэр юм уу илүү их анхаарал тавьчихдаг уу орой хэрэгтэн. Оо тэл бүр манай эмээ ээж дүүнэр ч юм уу ингээд тувцаа ингээд за дараа нь угаантай гээд угаал юунд ингээд цаана ингээд тавьсан байж байгаа гот ингээд 22 өнгөд ингээд угаацсан байж байна. Хөөхөн. Үлгүрт угаагт. Тий, угаагтсан. Од тий. Тэг бүр энэ хэн угаач уу? Тий, угаа. Энэ бүр зөөр. Тэгэл хоол муул хийцэн байж ин тэгэл 22 ирж ийн уу хоол халах уу гэл. Манай дүү мөч айгүйхгүй яваалч. Басаг нэг яг гэр бүлийн яг нэг дэмжигтэй ингээ пүшэлж өгөх энэ үйл явц бас ингээ амжилттай төрөхөд амирх нөлөөлдөг гэхтээ нэр манад дүү маргашнаас итүүнд бэлтгэлж эхэлж байгаа. Сагсаар. Сагсаар. Ваа. 14-т. Эмхтэй. Эмхтэй. Ваа. Баг нь бүжиглдэг. Хичээг амир үлгэрлэлт дөрөйдөг. Энэ бол өөр айлын том юм байна шүү дээ. 2-р дүүтэй тий. Тий, 2-р дүүтэй. Хойлоо авах юм уу? Аа. Дүүтэй ер нь яаж вэ? Дүүнэртэй ер нь юу гэж зааж сургаж зөвлөж байна? Юу нүрэ жоохон жижиг. Тэгээ нэг юм юм ер гэрдгүй өддөл. Амаргаар энэ цаашаа гэдэг юм. Дүүнэрээ. Тий, ингээ хаалган голгоо яасан гэвэл яах гэв юу хэрэгтэй гээд нэг үгүй яагаад ч үгүй тэгвэл гарчих. Тэгвэл хаалгаа бүгд. Дүүнэ хаалгаач хэл. Яг нэг тиймэрхүү л хийчихсэн шүү дээ. Айлын дээр хоёр хчтэй. Оо. Тэгээ доороо нэг дүүтэй. Гэтэ нөгөө манай хоёр хч 14 жилийн зүртэй байхгүй надад бас баг. Тэгээд нөгөө эрт цэцгэрцгэсэн. Тэгээ баг айлын том мөн. Тийм ээ. Болоод өссөн. Тийм. Тэгээд дүн хэдтэй юм да? 2001 оны гэхээр нэг. Одоо хэдтэй? 13. Энд дээр тачсан. 23. Тийм 23. Тэрхтэн хүмүүс илүү овтой харагдчих магадгүй тий. Ойрхон ус хүмүүсийг алддаг бах тий. Хол зайтай хүмүүс ч бас нэг арай жоохон ондоо. Тий. Ойрхон ус чөрэг чи би дээр. А манай хоёр ер нь нийгмийг хараад одоо юу гэж боддог вэ? Одоо ингээ монголчууд гэл амар стресстэй байна, харилцаа дугалталтай байна гэдэг юм уу? Эсвэл ингээл сошиал ертөнцид айгүй бүдүүлэг хандж байна гэдэг юм уу? Хитрхийн хүний хувийн амьдралд оролцож байна гэх юм уу? Айгүй олон зүйлсүүд ярилцдаг шүү дээ. Тэр талаас нь харж боддог зүйлс байдаг. Харчарын систем ямар мангарын бэ гэж тэл хачдаг шүү дээ. Тэггүй. Аа, сте ишиг шиг бай. Сошиал ер нь жоохон хол байхаг хүсдэг үү? Гэтэл явцтайгаа тэг өдрөл өдр шинэ наалтчихдээ шүү дээ. Тэг нэг тийм муулт суулсан ч юм уу, тиймэрхүү нэг байдггүй болохоор бас нэг сар. Instagram дээр илүү Facebook дээр лээ. Instagram дээр. Instagram бас Instagram дээр. Instagram бас хаачих жаргаа гэдэг юм. Зураг, story. Тэр нэг жижиг сажиг юм дээр тэг жижиг сажиг юм дээр л стресстэй дэвэлч Монголд ч хоол явахгүй шүү. Итгэе хитэх жижиг юм дээр стресстэй тагараа хүмүүс. Энэ цагаараа хувьд эмгтэй хүмүүс энэ Монголд байж чөөрхөн байх алан гэдэг шиг сэтгэл зүйн хувьд ч гэсэн ер нь барагтай зүйлсүүд төр нэлээм чанга байж бас амьдрах тийм нэг юм шиг байна тий. Тийм үү ер нь гуй юу. Тэгээ чөөрхөн харж марж. Окош тэгээд. Чанга лайхгүй л нөгөө нэг яг нөгөөний энэ тийм ингээ хүмүүстэй уулзч муулзах мэдрэгцэн юм болохоор шин худалдагч ингээд нэг муухай ингээ харцчин гот Наадтам ухаарчлаа гэсэн тэр стрессээр ингээ бүтэн өдөрч ингээд нэг юм амьдчдаг хүмүүс эд чихтэй ингээ өөр хүмүүс ч гэсэн очиод ингээ стрессээ таргал тэр хүмүүс дахиад очиод ингээ халдварлаа. Тиймэрхүү юм аль болчвол уулна гоё штэ амьдрал бас тийм Монголд тийчгүй штэ. Би ч гэсэн бас стресст мэргүүлээ штэ гэмээр. Уралж байгаа хүний үдсний жоох нэг мангар юм шиг хүлээгээд авчихсан юм амар биш санагдсан штэ. Магарч гэжтэй зүгээр нэг амар тэ нэг тайван бай хүмүүсэд чинь ингэ юу ч болчихсон үгэл үждэг их тийм байв л бас зүгээр ч юм шиг тийм ингэ өвчтэй байлаа би нэг тэгж нэг
надруу нэг хүн. Би ингээд нөгөө машин дотор нэг жоохон юу зам хагаад цогсон юмсан байхгүй юу? Тэгээд яж итлэг утсаа оролцсон хүн үлээж исэн юм аа. Тэгээд чи нав удаан хөлөөс юм зөөлөл. Тэг сигналдахгүй сигнал нэвдсэн байсан юм байсан. Тэг чи сигналч би ингээд хараад ингээд холдчихжээ шүү дээ. Тэгээд тэгсэн чинь хэл урагшаа машин тонготой бууж өнгөтэй амар цонхон гис нүдгөтэй хинбэ гэдэггүй лээ шүү дээ. Яагаад байгаа гэдгийгсэн чинь орхом гарахм уу гэдэгдэхгүй тэгсэн чинь хүн хүлээж ийн гэдгийгсэн чинь зайлаа шүү дээ наанасаа би ормоор ин гэдэгдэхгүй юунд дурлах вэ тачуудаа ямар амар стресстийн тайван тайван ах одоо ингээ холцчих гэсэн чинь ингэ царж ирчихсэн. Тэгэжтэй тэмүүл ийм байх ч гэсэн гоё юм биш үү. Тэгэхгүй яг өөдөсөн тэгээ асар хэрэлдчих юм бол бас боо юм байна шүү дээ. Тэг манай өнөөдрийн хамтрагч байгууллага дахиад бас нэг дурж гэнэ. Power Nutrition хамтарч байгаа. Та хэд уусан чинь ямар хөө санагч гэнэ. Нүг коллаген vibe багхгүй юу? Тэг коллаген дээр шүү. Ер нь л энерги ундаа. Тэгээд Power Nutrition ер нь л нүг спорт тамирчдад айгу зориулагдсан бас байдаг. А тэгээд zero sugar тэгээд өнгө амт оруулагчгүй. Тэгээд яг витамин дэм коллаген vibe байгаа. Амтын үед хэрэг тэг чим аюугаа энэ сахар өгсөн юм байна те нөгөө нэг би чи чи нөгөө уранган дээр бэлтгэлээж байгаа штэ тэгээд door coffee shop-аас энийг зардаг байхгүй тийм тэгээд ер нь аль бэлтгэлийн өмнө нэг хийж тавч уучсан тэлэхгүй би юм туршиж уучих зүйл өгч дэрэг байхгүй юу ингээд яг аваад унхтэй аа мамуухан бэ гэ тэгээд тэрнээс ширс зүйл аваад авч мэддэг үн дага юм том дорсон гоё байвал л уучдаг тийм тэгээд тэгээд бас power nutrition-ийнхэн доо баярлалаа. Тэгэд энэ айгүй олон төрөл байдаг. Мохито тэгээд 3 4 төрөл байдаг юм лээ. Тэгээд коллаген vibe, амино vibe гэж устж байгаа. Айгүй олон төрөлтэй. А ер нь л энерги ундаа ер нь спортынхын их юун дээр яг тийм push болж хэрэгтэй юм шиг санагдав. Одоо яг бэлтгэлийн үе юм уу юм байна шүү дээ. Бэлтгүүлж яах. Ядрал хэрэг болдог юм уу? Ер нь л нэг тийм угаагүй тайм хурд ядарчдаг. Ууц үедээ нэг тийм ядартгүй ядарлт их мэдрэгдээд байдггүй. Тэр нь аль нөгөө нэг сая ингээд файлын тоглолтод ч амар урд урд явчихсан шүү дээ. Тэр үеэр бид ихтэй амар тийм витамин иймэрхүү амино амино амар сайн авчихсан. Одоо лиг хөндрөлцсөн үед инхээгийн хувьд одоо их сургууль дөрөв дэх курс тассан дээ. Сурж байгаа эндрогийн хувьд бас яг юу хийж ийн яг юм бэлтгэлтэй бас орчд юм эсвэл багш нар нь түр одоо ингээд өөртөө амарч ий гэдгүү. Одоо лиг өндөрснөөс хойш юм өдөр тутамдаа явж байгаа юм. Одоо ер нь бол амралттай байгаа. Тэгээд эмчилгээнд өгөн явах гэдэг. Тэгээд бас нэг хөдөө өвөө мэдэр очих бас тавцчихад байгаа. Ай хүцүү тэгээд. Дараалаад явъя гэхээр бэлтгэлийн цаг болчихно. Аа. Нэрээ ганц хувийн мацчихгүй. Шагналын мөнгөр юу хийх гэж юм? Хийсэн үү? Хийж байна уу? Авгаа. Аа. Юу төлөвлөсөн ба? Чи юу бизнес. Хөл дээр усно. Энэ үнгээр л хөлтөв. Баяцхан баггүй гэдэг. Аврагын зорилго ерөөсөө л аврагын шагналаараа бизнес хийх гэсэн. Найд энэ 100 улам баян болчоод дийлээ заяа. Айлч барьж сквалны тийм дурсгал. Баялмаар л. Дач бэлтгэл тэмцээнд. Одоо бэлтгэлтэй ямар тэмцээнүүд хүлээж байгаа вэ? Бэлтгэлээ одоо хэзээ сурах? Тэр нь 3 сарын тэмцээнд байгаа. Тэгээд 2 сарын 5 6-наас орох. Аарах юм штэ. Ингээд тэгэл олно штэ. Одоо тэгэл хэзээ мэдгүй шууд бэлтгэл нь эхлээд эхлэх юм биш тэ. Ер нь эрхчил ер нь лигийг яг яаж харж байна? Энэ баг бүрэлдэхүүнээрээ ер нь цааш яам гэж бодож гин үү ямар дийлтэй дийл хийх гэж юм яах гэж юм хэдүүлээ одоо ерөнхий бас дуусах цаг өндөрлж байна гэх юм хэрэгжлийн төлөвлөгөөг нь сонирхъя чин ч юм уу тий яг зөв байгаа бодож юу чи явах гэдэг юм уу чи гэдэг нь энэ хүүтэйг нь өмсч байгаа тий ер нь аль тэгээд араасны дараа 3 жил дараас аврагав шүү гэд ер нь аль бид ид тий хорон дорсон багийн эзэн ч гэсэн хэлсэн. Тэгээд 3 жил дараалсан ойрхон төлөө. Эндрэгэд олоосын тэмцээнүүд рүү гэн. Тийм. Тэгэл дуусан готон дахиад лигийнхаа бэлтгэлд оролцлоо. Энэ хитга зуралтал явах хэрэгтэй. Одоос олимпийн жил эхэлсэн байгаа учраас одоо 3-аас 3 дээр нь эрхээ авах боломжууд нь юу байгаа вэ? Би нэг юм хэлэхгүй байна шүү.
Энийг ч яг ингээд оруулчих юм. Тэрийг тэмцээд яваад бүр юу ч мэдэхгүй гөрөөс гөрөө. Тэгээ ямар ямар тэмцээн байгаа ч холбоод тэтэй тасалжуулагчсан мэддэг тоолох үүрэгтэй гэж байна. Чи хүн таагүй өөрөө уулзчихсан байхгүй. Амар мартамхан марцсан. Ковид одоо энэ ковид тусаагүй энэ тахин юм байгаа хэрэгтэй байгаа байгаа. Ер нь тайван талтай. Би юу? Би юу? Ааштай. Би юу? Би юу? Ааштай юу? Би юу? Ааштай. Хин индра юу? Ааш байх хөвтөл байгаа. Гэтэ бас тайван ээ дундыг л барьчихлаа. Тэгээ чи амар тийм ааштай гэж бодход бас гуу. Цаана хайр нь байгаад идэв. Аашчаад араас нь ингээд үе миний цаа гэж үгээд ямар. А хасын хүлгүүдийн 20 жилийн энэ жил болоод одоо нэг хөшлөлөгөр авраг, эмгтээлэгэр авраг одоо эхтэйчүүдээ тахныгаа хүлээж байгаа гэж байгаа. Тэгэхээр ингээд 20 жилийн ой дээр авраг авсан гэхээр спешиал одоо баярлуулах ч юм уу одоо спонсоруудын зүгээс тэмэрхүү юм байв уу? Байх нь уу? Спешиал дээр? Мэдгүй шүү. Яа мэдгүй. Мэдгүй шүү. Энийг хийсэн сонсох юм байна. Баг их тосоо шүү дээ. Бага илхүү дээ гэж. Тэ хагас бүтэнсэн чи үгүйчээ заврад байгаа. Том билээ шүү дээ. 20 жилийн авраг кам гэдэг болч хэлүү дээ. Байгаа хоо гэдэг. За, урилга хүлээж авч бас бидэнтэй хүчтэй ярилцлаг өргнүүлсэн Индра болон Батинхтэй баярлалаа. Мэдээж тамирчин хүний амьдралын хэв маяг бол маш их завгүй байгаа. Тэр их завгүй бэлтгэлийн хоорондох энэ хэсэгээ амралтаараа цаг гаргаж ирсэн маш их баярлалаа. Тэгээд мэдээж цааш цааш зөндөө олон тэмцээн уралдаан хүлээж байгаа. Тэгээд за тэгээд мэдээж манай хамтрагч байгууллагын бэлэг байгаа гарын бэлэг Power Nutrition. Тэгээд дотоод cream, тэгээд bar, тэгээд sex саявуусан. Тэгт хүмүүс маань шүү бүгдээрээ тэгээд хэрэглээрээ тэг спортод угаасаа цааш цаашдын ажил амжилт нь амжилт хүсье, тэмцээн уралдаанд нь амжилт хүсье. 3 жил дараалаад авраг авахыг ерөөл хэвтвшүүлээ. Өөрчлөлт хийсэн та бүхэнд таашгүй байлаа. Дэмжигчтэй юм уу? Алтаа шүү. Сэтгэлээсээ. Чүү хаадаад. За, өнөөдөр үрлэн хүлээж авч оролцсон. Баярлалаа. Маш их баярлалаа. Үрсэн баярлалаа. Энэ удаагийн дугаар маань энд хүрээд өндөрлж гээд дараа дараагийн дугаараар уулзлаа. Түр баяртай.